Виз нь гараад ирэх. Одоо би тайзан дээр Мягмар Сүрэн Юсух хоёр Рубик Шоуны одоо мастеруудыг урья. За, манай хоёр мастер гараад ирсэн байгаа. За, сайн байцгаана уу? За сайн байцгаана. Манай тэр хүн ингээ эвлүүлж явах хооронд та хоёр энийг байна штэ, нэг нь эвлүүлээд буцааж манай гэгээ сандраагаа дахиад нөгөөх нь эвлүүлээд хэдэн минут болох нь үгүй юу бас юм. За, энийг холиод өгч тий. За, Есүхээ маань одоо эвлүүлчихье. Дараа нь энэ хоёр тамирчин маань ерөнхийдөө ямар үзүүлбэр өгч чинь гэхээр эхэлж нэг харж нэг эвлүүлсний дараа нь холиод өгөхөд бүх нүдийг цээжлээд тэгээд нүдээ боогод харахгүйгаараа дээрээ ингээд эвлүүлнэ гэсэн үг. Хоёр шоу тий. Энэ одоо ингээд төрөл төрөл болгоноор хуваагдаад байдаг нь ямар учиртай? Ер нь бол нэг хүн бүгдийг хийж болдгоо юм уу? Болно л доо, бүгд хийж чадна. А тэгвэл яг зүгээр энэ entertainment тал руу бас сонирхолтой болгоод өөр олон хүмүүс дээр бас энийг хийлгээ явъя гэж. Хамрах хүртээх нь илүү тий, хамрах хүртээх нь. За, энийг Есүхээ маань одоо богино хугацаанд Хугацаанд заах уу? За, манай хэд яаж цаг харах уу? болж байна уу? Цаг ажиллуулчих уу? Цаг ажиллуулъя тий. За, цаг За, тийшээгээ ойртож зогсъё. За. За. За, цагаа ажиллуулчих. За, би энэ дээр дарж өгөх үү тий. За. За, хоёр гараа. Бас нэг секунд ч. За, өөрөө яач одоо. Өөрөө дарчих маань. Дээр эвлүүлээрэй. Нөгөөш. За. Манай жүжигчид гэлзаараа. 17 секунд. 17 секунд. Наа чи хуулгыг наагаад хуулж аваад өөр хуулга наагаад. Тэгээ 17 секундэд амжихгүй те. За, манай нөгөө залуучууд энэ За, явж илээ явж. Бүгдийг салгах гэж бас. Сая хэдэн секунд байлаа? Сая 17 секунд. 17 секундэд эвлүүлсэн. 11 секунд юм уу те? Манай Монголын рекорд. Монголын рекорд одоо хэн Золбоо гээд манай бас гадаадад тэмцээн уралдаанд оролцож байгаа амьдардаг тамирчин шооны холбооны гишүүн маань одоо 8 секундэд эвлүүлснээр одоо Монголын рекордыг эзэмшиж байгаа. Өө. За, одоо энийг эвлүүлнэ. За, эхлээд энэ хоёр маань цээжлэнэ. Цээжлэнэ. Тийм. Цээжлээд зэрэг эвлүүлээд. Энэ нэрээс алдаасаа л гэж бодоод байт юм байна. Би хурдхан шиг харуулахгүй нүдийг. Би толгой дотроо юу бодож ийн гэж зүгээр алдаасаа асгараасаа л гэж. Аа, яагаад сая бас ингэж хэлж ийм гэхээр одоо нөгөө нүдээ боо дээрэс нь шоогоо дээрээ барьж эргүүл гэсэн гэхээр Ингэнэ гэсэн үг шүү дээ одоо тийм ингэж. бас нэг жилийн өмнө бид нар өнгөрсөн өвлийн нэг нэвтрүүлэгт орж исэн л доо. Тэгээ миний хувьд болохоор тэн дээр бас шоо харахгүй эвлүүлж үзүүлж байсан. Гэхдээ хаалтгүй. Тэгсэн нөгөө бас хүмүүс бас арай өөр сэтгэгдэлтэй байна. Доороо толь тавьчлаа. Аа, ядаргаатай юм итгэж өгдөггүй. Одоо тэгэхээр бас энэ дээр харахгүй нүдээ боох нь байна. За, дээрэс нь дээрээ эвлүүлэх. Ямар ч Энийг одоо хамгийн гол нь манай Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын нэг үл хөтөлбөрийг үзэж байгаа хүмүүс энд ерөөсөө нууж хаасан энд энэ толидох ямар ч боломж бололцоо байхгүй. Яагаад тэгэхээр энэ дөрвөн талаас нь ингээ камер авч байгаа. Доороос нь дээрээс нь ардаас нь урдаас нь энэний ард талд бол юу ч байхгүй гэдгийг хүн болгон харж байгаа. Тэгээд энийг 3 сая нүд харж байгаа. 3 сая нүд чинь 6 сая нүд гэсэн үг. 3 сая 3 сая хүний 6 сая нүд те харж байгаа шүү. Тэгэхээр Усаа. Би барьж байгаа. Нэлээд болж. За, эвлүүл. За, явлаа. Гэгээ. Вау! За, баяр хүргэе. Нэрээ маш анхаарлыг өрн дээд цэгтэн төвлөрүүлж ээж л бас ингэж шоог эвлүүлэх юм байна шүү. Энэ дээр хамгийн гол нөгөө нэг Цаг. За. Би энийг арай юм болоо. Их эргүүлсэн Цаг болоо. цаг чи юу болсон бэ? Өө, цагаа мартчихсан. Минут.